Монголын эрдэнэ төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Авгаан Цэрэнгийн санаачлагаар тус хорооны Мөнгөлөнгөө өрхийн эрүүл мэндийн төв өнөөдрөөс эхлэн иргэдэд эхо оншилгоо хийж эхэллээ. Яагаад одоо анхан шатны бүх шинжилгээг энэ өрхийн эмнэлэг дээр аваад үзүүлж болохгүй гэж гэдэг үднээс одоо энэ өрхийн эмнэлэг бас жишг өрхийн эмнэлэг болгоё гэдэг ийм зорилтыг тавьж ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээ манай 17 дугаар хороо маань бол 10,000 мэрэгэнтэй тий. Тэгээд өнөөдөр бол одоо ямар ч үсэн эхо онцлогоо үздэг болж байна. Энээс өмнө бол одоо энэ өрхийн эмнэлэг дээр маань шээсний эрхийн шинжилгээ, цусны эрхийн шинжилгээ тий, эрхний вирусын шинжилгээ гэх мэт шинжилгээнүүдийг авдаг байсан. Тэгээ цаашдаа мөн одоо энэ жишг өрхийн эмнэлэг болох зорилтынхаа хүрээнд энэ доор бас өрөө тохижуулаад стандартын дагуу одоо тохичлтыг хийж эрдэнэтийн онцлогоо авдаг болохоор одоо бас эмнэлэг маань ажиллаж байна тий. Мөн цаашлал одоо биохимийн шинжилгээг энэ өрхийн эмнэлэг дээр авдаг. Гэх мэтлэн одоо энэ бүх цогц шинжилгээнүүдийг эндээсээ авдаг болох ийм зорилготой ажиллаж байгаамаа манай өрхийн эмнэлэг. Өдөртөө бол өдрийн үйлчилгээнд 150-аас 200 хүнд эрүүл мэндийн анхан шатлалын тусламж үйлчилгээ үзүүлж байна. Одоогоор бол онцлогоо шинжилгээгээр болвол нийт нэг 10-аад төрлийн онцлогоо явагдаж байгаа. Эхо үзснээрээ бол одоо ерөнхийдөө янз бүрийн цуглаг эрхтнүүдийн хавдрыг эрт үе дээр нийлрүүлэх, уйлан хай одоо юу гэдгийг нөгөө хавдрын урьдл өвчнүүдийг эрт үе дээр нийлрүүлэх давуу тал үүсчихэж байгаа. Тэгэхээр бид нэр одоо хавдрыг 3-4 дугаар шат хүртэл нь хөндрүүлэхгүйгээр эрт үе дээр нь барьж авна гэсэн үг. Ерөнхийдөө өрхийн эмнэлэг дээр харна гэдэг маань нөгөө хүнээ олон тишээ явуулаад чанар алдагдахгүй тэр дор нь барьж аваад гэр бүлийн хүрээнд нь ингээд барьж аваад эмчилгээ үйлчлэгийг нь хийж илүү даваа талтай болно гэсэн. За тус өрхийн эмнэлэг нь өрхийн жишг эмнэлэг болох зорилготой ажиллаж байна. Иргэд дүүрэг болон хувийн эмнэлэг явахгүйгээр өрхийн эмнэлэг дээр эхо харуулахаас гадна эмнэлгийн анхан шатны бүх үйлчилгээг өрхийн эмнэлэг дээрээ хийлгэх боломжтой болж байна.